Тий, сангийн архан дүүргийн гемт хэрэгс өрсөн сэргийлэх зөвлөл бас тодорхой шийдвэрүүдийг оны басган дээр гаргаж байна. Тэгээд сангийн архан дүүргийн 3 цагдаа гэлцтэй. 3 цагдаа гэлцтэй нэг нэг албаа агчуд хамгийн ажил дүүргийн нэр төртөө сан гүйцэтгсэн. 3 удаа албаа агчуд бас нийгмийн асуудлыг шийдэж, гэрийн асуудлыг шийдэж өгч байна. За мөн дээр нийслэлийн иргэдийн урлаас гемт хэрэгс өрсөн сэргийлэх зөвлөлөө сангийн архан дүүргийн цагдаагийн газарт бас одоо програм том бүрэн хоногсоо одоо цагдааг үр гүйцэтгэх програм бас өнөөдөр шийдэж өгч байна. Тэгээд үйл ажиллагааг сая нийслэлийн цагдаагийн газраас болон одоо нийслэлийн гемт хэрэгс өрсөн сэргийлэх зөвлөлийн одоо хамт олон ирж бас зохион байгууллаа. За сангийн архан дүүргийн гемт хэрэгс өрсөн сэргийлэх зөвлөлийн хувьд бол одоо бас 2020 онд одоо бас төлөвсөн ажиллагаа бас 100% төлөвлөсөн. Одоо бас сайн ажилласан гэсэн одоо үнэлтийг одоо бас хурлаар шийдвэр гарсан байгаа. Энэ үрээнд бас одоо ингээд 3 төрлийн албаа агчийнхаа нийгмийн асуудлыг шийдэж өргөөц ган гэрээг одоо шийдэж хэлгэллээ. За сонгоны хайрхан дүүрдэг цагдаагийн газраас 2020 онд гемт хэрэгтэй тэмцэх нийт тэмцээн уулах олон нийтийн аюулгүй байдлыг хангах үндсэн чиглэлээр амжилттай хэрэгжүүлсэн. Ялангуяа ахлагч бүрэлдэхүүнээс сонгож явуулсан нэг өгсөн байж байгаа. За энэ дээр нэгдүгээр хэлцээс жаргалантдах цагдаагийн тасгийн цагдаа Толон Баяр гээд ахлагчд бол гэр олгсон байж байгаа. Хоёрдугаар хэлцээс болохоор цагдаагийн ахлагч Уртнасан. Тэгээ гуравдугаар хэлцээ Тэгш Буян гээд 3 цагдаад бол гэр олгсон байгаа. Эдгээр албаа авч нь бол 2020 онд ажил мэргэжлэлээр бустайгаа тэргүүлэн ажилласан. Мөн одоо энэ улс орнд үүсээд байгаа цар тахлын үед бас бустайгаа мандалаа ажилласан юм шилдэг албаа авч байж байгаа. За ерөнхийдөө бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурл бол нийслэлийн цагдаагийн газраас 2020 оны үйл ажиллагааны төлөвлөгөөнд бол одоо дүүргэдэх цагдаагийн газар хилцэн тоног төхөөрөмжийг бүрэн шинжилнэ гэж тусгагдсан байсан. Тэднийхээ өрөөнд бол одоо сонгоны хайрхан дүүргэдэх цагдаагийн газарт 24 ширхэг дастер гээд тоолох чадвар сайтай тийм автомашин олгсон байж байгаа. Тэгээ одоо сүүлд эрүүлжүүлэх ажиллагааар маань онцгой объект тэрэн дээр автомашин дутагдалтай талаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурл уламжлалтны үндсэн дээр бол шийдвэрлэж одоо энэ програм машиныг бол олгосон байж байгаа. Одоо манай ард тахчдын нийгмийн асуудлыг шийдэх гэдэг байнгын одоо анхаарал тавьгаа гэсэн одоо тэгээд ард жагсаалт юу гэж хэлэх вэ? Энэ дэс бичлэг багц байх.